эсрэгийн хиймэр. Эрэсрэгийн дуудлага болсон их шиглэн чирүү цоглог марши хаан аянд баясч өнгөрсөн нь санаж өнөөгөн бахтан яваа. Мандах нарны туяаш гэлэлсэн харагдах эдгэр генералууд дайн тул баатар далайд бол усч дөрвөн талд малгайтай дэмэн дуулах хоолойтой аавын ааваас удамтай Азийн Монголын алдар суутнуудын маргашгүй мартагдашгүй гавьяатнууд юм. Ийм л алдар хүндэтгэлийн мөрдөс генерал цолыг манай төр засгаас одоогоос 55 жилийн дэртэ бий болгосноос хойш эдүүгээ хүртэл 118 хүн хүртэн баяр согтой алхлан ирсэн дүгтэй. Тэд цэцэг шиг сайхан их тэнчмиг болон гайрлагдах баянтнууд, тэд зэг шулуун тэмцлийн зоригтнууд, тэд өрлөг түүхийн суутнууд, тэд өнгөрсөн өнөө цагийн гайхамшгууд юм аа. Үнэн дээ тэд төр улсын хаан түшхэн бол хандгайтай, том олныхон итгэл нь байх зүтгэлтэй, алд биеийн амин чинээ бодотгүй, альжаал зовлонгон юмн чинээ сандгүй, алаг зүрхнийх нь лугшилт бүхнийг, аштын заяаных нь зориг бүхнийг, эх хорныхон төлөө зориулж явдаг ирсэн эрхэт Монголын дээдлэж явдаг хүмүүсээ. Жохонда ийм шастартай, чулуун дөш, гантагт мөнхөрг судартай, эзэн төрд их засаг, эрэг цэргийнхэн алтан манжлагт цагаан хар дугныхан заллах амьдын шүтэн нь энэ хүү генерал бол үлээм. Тийм ээ, улсын сүрэн зэрэгтэй, цэргийн сүлдэн дугандаан гэдэг мөнхийн хөх тэнгэртэй тэмүүлэн мөрөөдөл хүслийн тугаан дээдлэн зогсож байгаа эдгээр генералуудын сэтгэл нь ариун, зүтгэл нь шулуун гэдгийн гайхамшиг энэ л буюу. Тэсэн үйлс хүрсэн үрдүн сэрэг ирсэн эрхэм дээд цолыг хүндэтгэн дээдлэж байх нь хамгийн ариун нандин зүйл мөн. 1944 оноос одоо хүртэл түүхэн хугацаанд армийн генерал цолоор 1, хорондоо генерал цолоор 8, дэслэгч генерал цолоор 14, хошууч генерал цолоор 95 хүн шагнагдсанаас хамгийн олон генерал цолтон 13-ыг төрүүлснээр Архангай аймаг мандайлж 11 генералаараа завхан 9 генералаараа говьлтай аймагуд тус тусад алж юм. Түнчлэн дээр генералуудын дотор Монгол улсын баатар дөрв, Гавьяа тууш 2, улсын начин 1, шинжлэх ухааны доктор дэдэрдэмтэн олноор нь төрөн гарч оюун төгөлдөр ухаан төгс хичээл зүтгэлийн сайн санааны буян түлсийн эзэдийн энэ хүрсэн нь хосгүй гайхамшиг юм аа. Түүнчлэн генералуудын алтан төвчөөний эрдний эрхийн хөлгөн судраас хүл нэг хэсэг нь их хөрн ард түмнийх нь зул жиргал сайн сайхан тусгаар тогтнол үндэсний аюулгүй байдлын төлөө халуун ам бүлээн зусаан зориулан тэмцэж явсан байхад нөгөө хэсэг нь цагийн зүүн хэлмэгдлийн манан дөрцсөн бол бусд нь энх цагийн эрхэм үйлсэд бие сэтгэл итгэл зүтгэл ухамсарт амьдрал чиглүүдэн сурч боловсрох, судлан шинжлэх, бүтээн төрөх, амьдрахын шит утгын гайхамшгийг үзүүлсээр явна. Тиймээс Монголын генералуудын Ярвалдрын шаштарт зэвсэг түвшнээс 72 генерал, Хэлийн цэргээс 14 генерал, аюулаас хамгаалах цагдаагийн байгууллагаас 32 генерал, эрдний үсгэр бичигдэн дайны талбарын дайчин ирсэн шүтэн, далд фронтын дайчдын ухаан далай, даяар Монголын энх хамгаалангийн мэлми болон зогслож тэнгэрийг нартай нь, газрыг галтай нь мөнхөлсөн юм аа. Манай генералууд хоорондоо дуулж тэмцэх болон буудаж тэмцэх болон уралдаж тэмцэх болон уйлахаас л бусд бүх аяасаараа тэмцэх болно. Ингээд Yeah.
сүүлчтэй танил цуулъя. За энэ талаас нь их засаг дээд сургуулийн дэд захирал энд байв. Монголын хувьсгал залуучуудын эвлийн төв хорооны 1-р нарын бичгийн дарга, ардын хурлын тэргүүлэгч гишүүн, барилгын цагийг удирдах ерөнхий гадрын дарга, бошуулч генерал Хөрөмжөө. Хөрөмж юугаа маань ийм сайхан ажлууд хийж явсныг мэдэх юм аа. Энэ хуучин албан тушаалын дурмж маань зүгээр нэг хэрэг биш. Ийм одоо сайхан ажлуудыг хийж залуу үеийн удирд чугжууж ингэж явсаа. За дараа нь Монгол улсын саран ээж, Монгол улсын ардын жүжигчин Төрийн Саяархалт цогцолмаа. Махбарьяа генерал шүүгч. Энэ генералууд цэнгүүн энэ сайхан учрал баярыг санаачилсан байгууллагын нэг Монголын саран ээж нийгмилгийн гүйцэтгэх захирал 4-р хорооны засаг дарга Баянзүрх дүүргийн самсрын татгатай самсрын. Бас энэ дашрын та бүхэнд нэг хүнийг танилцуулах ёстой. Энэ бол саран ээж нийгмилгийн ерөнхийлөг Монгол улсын хүний гавьяа тэмч Должин сүрэн. Монголын анхны саран ээж Монгол улсын ардын жүжигчин цогтойч киноны алдарт гоо хулан долгор сүрэн. Анга баярлаа. Батлан хамгаалах яамд албаач удирдах ажил хийж явсан генералуудын багийг эхлээд дандан жав. 5-р армийн ард талын орлогч за манай зэвсэгчдийн жанжин штабын дарга байсан хошуулч генерал Гава. Манай бодор цомын жил болго үздэг Яруу найргийн асар их хорхойтон Улаан хуу генерал. Батлан хамгаалах яамны удирдлагын институтын захирлаар ажиллаж байсан Нямц цогт генерал нийтийн бүжгийн 1-р зэрэгтэй 5-р армийн командлагч Хошуулч генерал Нямц цогт нийгмийн байлаас хамгаалах яамны 1-р орлог цайд хязгаарын сэргийг удирдах ерөнхий гадрын даргаар ажиллаж байсан төслөгч генерал Арва сайн баян хуурч Марин хуурч бас дуулна. Насаг дарж генерал нийгмийн баялаг хамгаалах яамны 3-р гадрын даргаар ажиллаж байсан насаг дарж генерал Дандин сүрэн генерал нийгмийн баялаг хамгаалах яамны орлог сайд цагдаагийн ерөнхий гадрын дарга байсан Отгон жаргал генерал Улсын цагдаагийн цагдаа сэргийл ерөнхий гадрын орлог дарга Улаанбаатар хотын цагдаагийн гадрын дарга Хорондоогоос генерал хүрсэн манай Отгон жаргал генерал байна. За ингээд анхны тэмцээн ойлгомжтой ард нийтийн дунд төгсөн цэрэг эх орны сэдвүүдтэй дуунуудыг нэг нэг багаар нь харилцсан 4-4 дуулуулна гэсэн юм уу? Хичнээн тухай дуу ихэд ёо. Үйлэ нүүлэ цагдан болдар сантал. Үйлэ нүүлэ сүрлэн сантал. Үйлэ нүүлэ цагдан хинди ава. Хэнж мэнэшвэ. Oh.
генерал тарахта баг 20 он авла 20 он ген тарахта хэвээр дугаар нэслэг генерал нөхөр 10 нөхөнгийн баг энэ нөхдөд 15 он өглөө энэ мөрнөөс эхэлж бичнэ гэсэн үг шүү дээ Хонгор залуу нас минь цэрэг явсан үед Хонгор залуу нас минь цэрэг явсан үед Ер нь генерал цол Франц улсаас гарал тавьгууд оюун ухаан хүч чадал авиас бэлгийн дэдийг илэрхийлэгч цэргийн эрдмийн эрхэм дээд хүндэтгэл цол юм Энэхүү цолыг хүртсэн хүн Тэнгэрээс өдрийн од шүрэхтэй адил хувзьяатай гэдэг Ийм л хувьсиятай генералууд маань энхэн агшинд ухаан бодлоон тунгаан оюунган найргийн эртүүлсийн утхын чимээг урлан бүтээс суусан юм. Тийм ээ, ухаан нь төгс, үзэг нь хурц, үг нь төвлөр генералуудын маань алтан цаг гэдгэл эндээ. За ингээд ямар шоу шүлэг үтснэ яаж уншдгаа бас үзүүлэх ёстой. Хонгор залуу нас минь шэрэг явсан үед хоорнгийн дайчин нөхөдтэй олж нөхөрлсөн юм хөлгийн мөнгөн жолоог хөдөөг далах насандаа хүслийн дээд их орно хамгаалж авсан юм аа. Хонгор залуу нас минь цэрэг явсан үед 20 настай гэргийн минь хонио хариулаад үлдсэн хөгшин буурлаа минь нутгаан сахиж үлдсэн хоёр бяцхан хүү минь хоймроо тоглож ирсэн. Сайхан шүлгүүд үтсэн байна. Гэхдээ энд 10 тарахтай генерал дуу баг тэтнээ баг дуу баг дуулдаг семей энергийн ажил хийдэг учраас шүлгэнд авяас та болсон шинжтэй байна. Ийм учраас эдний одоо шүлгийг 20 оноогоор мэлаж байна. Дараа нь Ямбат цогт генерал ахлагчтаавагийнхан өрөө хашгирч сэлэм дулааж байлдаж явсан учраас Янан амрагийнхын талаар санаа сэтгэлд нь бага одоо юм орж исэн болов гэхдээ 15 оноогоор шагнуулж байна. Монгол улсын зэвсэг төвчний тэслэгч генерал 10 ахлагчтай багийг буудлагын ширээний ард урьж байна. Дөрвөн генерал нэг удаа буудна. Цогто генерал та баргаад багийнхан буудаж 65 уцсан байна. За манай 10 генерал та багийнхан 55 оноо авсан байна. Генералууд гэдэг хөөрч байсан хөгжинд сэнгэхтэн гайгүй дуртай авиас бэлэг арав ухаан хүч чадлын бэлэг тэмдэг болсон хүмүүс л дээ. Тэгээд ч тэдэн жилдээ ганцхан тохиож байдаг генерал цол бий болсныхон баярын өдрөөр хагасшгүй андынхаа мартышгүй дурсамжийг санахгүй жаргал байхгүй мэдээжээ. Чухам тэр дурсамжийн нэг болох гар барилдааны энэ удаагийн тэмцээн сонирхолтой мөчийг үлдээх нь тавтай юм. Харин хэнийн ялж хэнийн ялагдахыг энэ хоёр генерал аргагүй шийдлээ дээ. Ачмим
Шүгчтэй. За. За цаашаа харцгаа. Цаашаа. За цаашаа. Цаашаа. За. Өсөн цагаан энэ зэрэг сая 6 зэргийнхээ нэрэн одоо ингэж рапортлахыг одоо сая сонссон. За энэ дотроос хин хинтэй. Байлдах тэр над дээр. Байлдах тэр над дээр. Байлдах ган зэрэг над дээр. Ган зэрэг гэж зэрэггүй юм байна даа. Байлдах гац санд. Байлдах гац санд.